дөрөв бид хоёр тавьд гэж яах вэ? За мяа цувагдлаа гээ. За бичиж тэмдэглээд яваараа манайхан заа. За мяа цувагдал гэдэг маань ерөнхийдөө багс гэсэн утгатай грек үг байна тий. За тэгэхээр яасан эсийн хоромсоомын тоо 2 дахин цөөрөх хуваагдлыг мяаз гэж нэрлэв тий. Бидний биеэс чи яасан 2n байдаг шүү тий. Метоз хуваагдал бол 2n бүрдэлтэй тийм үү? Мяаз хэрэг энээсээ нэг дахин багасах буюу хоромсоомын тоо яах вэ? Гаплоид буюу n зам бүрдэлтэй болно гэсэн үг тий. Зөвхөн бэлгийн эсүүд. За тэгэхээр мяаз хуваагдал бол зөвхөн яасан бэлгийн эсүүдийг хуваагддаг хуваагдах нь шүү тий. Зөвхөн бэлгийн эсүүд хуваагдлыг мяаз буюу мяаз хуваагдал гэж нэрлэдэг шүү. За мяаз нь яах вэ? Эрен бэлгийн эс боловсрох үед явагддаг байна. За мяаз хуваагдлын биологийн ач холбогдол юу вэ гэхээр яасан? За амьд байгальд мяаз хуваагдал асар их ач холбогдолтой. За мяазын явцад үүсэх түл эсүүдэд хоромсоомын тоон эцэгхээсээ 2 дахин цөөрөх боловч өмнө нь тэдгээрт бага байгаагүй гений шинэ хорчлууд бий болдгоороо метозоос ялгаатай ахна. За энэ хорчлууд нь үр тулд шинж тэмдгийг үүснэ. За би танаас дандаа ярьдаг ч тий. Ээжээсээ яасан 23 хоромсоом, ааваасаа 23 хоромсоом аваад 46 хоромсоомтой чи бий болдог гэж яриад байгаа тий. Өөрөөр хэлбэл эцэгхийн хоромсоомууд яах юм? Генүүд чамд яг 50-50%-аар байрлагдаж өчтдөг байна шүү. Энэ юуны ач холбогдлын гэхээр мяаз хуваагдлын чинь ач холбогдол байна. За бичиж тэмдэглэж явна шүү манайхаа. За. За бид нар нөгөө эсийн мөчлөг гэж бас ярьдаг шүү тий. Эсийн мөчлөг буюу цикл гэж яриад байгаа шүү тий. За эсийн мөчлөгөө бид нар юу гэж хоёр хуваадыг? За хуваагдлын өмнөх буюу бэлтгэл шат гэдэг байгаа тий. Хуваагдлын өмнөх буюу бэлтгэл шат гэдэг байгаа тий. За бэлтгэл шатаа интерфаз гэж нэрлэх юм шүү дээ. Эс хуваагдахаас өмнө хуваагдах бэлтгэлийн хангадаг шатыг интерфаз шат гэж нэрлэдэг байна. За интерфаз шат нь яах юм? 3 үтэн шүү дээ. Юу вэ? G1, S, G2 гэсэн юм 3 үтэн тий. За тэгвэл интерфаз нэгэд яасан? Эсүүд бэлтгэл нийлэгжил хуваагдлын өмнөх шатуудыг дамжин ДНХ болон хоромсоомын гиста уургууд нийлэгжиж хоромсоом бүр 2 хроматидтай болсон байна. Эсийн болон эргэтэнцрүүдийн жин нэмэгдэж эс томорно гэж тий. За энэ дээр бид нар яа тий? Хамгийн G1 дээр ямар процесс явах вэ? Эсийн доторх эргэтэнцрүүдийн тоо олширно шүү дээ тий. Эргэтэнцрүүдийн тоо олширдаг үстэй тий. Жишээлбэл яах юм? Митохондр, Голджи аппарат ч гэдэг юм уу тий. Эсийн доторх эргэтэнцрүүдийн тоо олширно. За S буюу синтезийн үед яах вэ? ДНХ нийлэгжиж эхэлдэг тий. Нийлэгжих буюу хоёрчлогддог тийм үү. За G2 үед яах юм? Эс өөрт хэрэгцээтэй энергийг хоримтлуулж эхэлдэг шүү дээ. Ингэснээр эсийн хуваагдал буюу хуваагдлын шат эхэлдэг тий. Хуваагдлын шат эхэлдэг. За хуваагдлын шатаа бид нар юу гэдэг вэ? Метоз буюу 4 шаттай тий. За юу вэ? Хэлээрэй. Пропаз, метофаз тий. За яг энэтэй ажиллахнаар нөгөө интерфазын үе шат боллоо. Тэгээд мяоз хуваагдал юм тий. За мяозын пропаз нэгдэр. За мяоз метозоос ямар ялгаатай вэ гэхээр энэ үе шатууд маань 2 дахин давтагддаг байна. 2 дахин давтагддаг байна тий. Метоз хуваагдлаас ямар ялгаатай вэ гэхээр энэ үе шатууд нь 2 дахин давтагддаг байна. За тэгэхээр пропаз нэг маань 5 мяоз дээр 5 үе шатыг дамжина. Пропаз нэг нь 5 үе шатыг дамждаг байна. За ямар 5 үе шатыг дамждаг вэ гэхээр одоо за мяозын пропаз нэг нь 5 үе шатыг дамжина гэсэн тийм. За хамгийн нэгдүгээр үе шатаа юу гэсэн бахна?
лептонема буюу нарийн утас гэдэг байна. За хоёр дахь нь зигонем, бахинем, диплонем, диакинез гэдэг тийм. Диакинез. Ийм 5 үгштэй дамждаг байна. За тэгвэл лептонемээр ямар үйл явдал болдог вэ гэх. За эдгээр яашд айгүйх орж ирэн шүү. Хүүхдүүд. За ямар үйл шат болдгийг гэхээр хор материйн нарийн уцлагууд иршлэгдэн богиносч. За энэ дээр ингээд бүр нарийн уцлагууд болсон харагдаад байгаа зинтэн тий. Энд. За иршлэгдэн богиносч шүртэй адил харагддаг. Ингээд иршлэгдсэн шүр шиг болсон заа. Ийм шүр мэт зангилааг хромомер гэж нэрлэдэг. За тэгэхээр лептонема гэдэг маань нарийн утас гэсэн үг байна шүү. Нарийн утас. За зигонем нь болохоор яах вэ? За гомолог буюу хос хромосомууд бие биедээ ойрцоод уртынхаа дагуу нийлдэг. За ингэж хос хромосомууд нийлэх үзэгдлийг конюгац гэж нэрлэдэг. Конюгац. За хромосомууд яах юм? Уртынхаа дагуу ингэж нийлдэг байна шүү. Энэ үзэгдлийг юу гэх юм? Конюгац гэж нэрлэдэг шүү. За энэ орж ирэн шүү. Конюгац эсрэг багтлын аль үйлчлэлд болдог вэ гэж ороод ирэн заа. Тэгвэл яах юм? Пропаз нэгийн зигонем дээр болох юм шүү. За конюгацд орсон хромосомыг бие валент гэж нэрлэдэг. За бие валент бие хэрэг хос гэсэн үг тийм. Валент бие валент хэрэг хос хромосом хэлээд байгаа заа. За энэ дөрвөн хормтын дагуулдыг илэрхийлнэ гэж. Дөрвөн хормтын дагуулдыг илэрхийлнэ. За дараа нь бахинэ. За бие валент үүсгэсэн гомолог хромосомууд зарим хэсгээрээ хүндийрэн холддог. Энэ үед гомолог хромосомын хор мотивууд хоорондоо нийлсэн цэгүүдэд корсонгээр явагдана гэж. За корсонгээр гэхээр хромосомууд ижил хэсгээ солилцох үзэгдлийг хэлээд байна. За одоо корсонгээр явагдана гэдэг чинь нөгөө аав ээжийн хромосомууд ижил хэсгээ солилцож байгаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл та нарт яасан ДНХ мэдээлэлээ солилцож чинь гэсэн үг. За тэгэхээр энэ корсонгээр пропаз нэгийн бахинем дээр явагдах нь шүү. За ингээ уртынхаа дагуу нийлэхээр юу юм? Уртынхаа дагуу нийлэхээр конюгац. Одоо энэ дээр ижил хэсгээ солилцох үзэгдэл явагдах юм бол энийг яах вэ? Корсонгээр гэж нэрлэнэ тий. Корсонгээр ижил хэсгүүтэй. За диплонема. За дараа. Одоо энэ дээр өөрөөр хэлбэл энэ корсонгээр явагдсан биш үү? Цагаан хар харагдаж байна уу энэ дээр? За ингэх юм бол энэ кроссонгээр явагдсан гэсэн үг. За диплонемээр яах юм? Бие валент үүсгэсэн гомолог хос хромосомууд бие биеэсээ холдон хүндэрдэг. За зарим нь наалцсан хэвээр үлдэх бөгөөд энэ хэсэгт чагт маягийн дүрс үүсгдэг. За энэ чагт маягийн дүрс үүсгдэг. За үүнийг хязм гэж нэрлэдэг. За тэгэхээр хязм хаана үүсэж ийн вэ гэхээр пропаз нэгийн диплонематай үүснэ. Хязм гэж юу юм гэхээр яасан? Хромосомууд хоорондоо нийлж чагт үүсгэхийг хэлэх юм шүү. За гомолог хромосомууд холдон салдах тутам хэдэн хязм үүснээс болж бие валентууд янз бүрийн хэлбэр төсвийг үүсгэдэг. За диплонемын хугацаанаас хамаарч миозын пропаз удаа явагдахгүй, хурдан явагдахгүй гэдэг шийдэгддэг юм байна шүү. За тэгэхээр диплонемын хугацаа маш чухал байна шүү. За хамгийн сүүл нь диакинез явагдах юм. За ижил хэсгүүдэд солилцсон гомолог хромосомууд за энэ дээр корсонгээр явагдсан гэсэн үг тийм. Ижил хэсгүүдэд солилцох үзэгдлийг корсонгээр. Юурууса мартаж болохгүй корсонгээр айгүй горж ирэн шүү. За тэгэхээр ижил хэсгүүдэд солилцсон гомолог хромосомууд холдон салхад хязмуудын хэмжээ багассаар за энд чагтын хэмжээ ингээ багассан байна. Багассаар бие валентийн төгсгөл хэсэг дээр аяндаа алга болдог гэж. За ингэснээр пропаз 1 дуусгана. Пропаз 1. За метафаз 1 дээр яах юм? Нөгөө метоз багталтайгаа адилхан. Бие валентууд эсийн төв дэгнэж хэвстаа гэж. За энэ гомолог хромосомууд эсийн төв экваторын дагуу ингээд жигдэрч хэсгэнэ шүү дээ, тэ. За эрүүл уцлууд хромосомын центромертэй холбогддог гэж. За энэ ингээд эрүүл уцлагаараа центромерүүдээр холбогдсон байна. За анафаз 1 дээр яасан? Центромерүүд метозтой адилхан яасан? Хуваагдахгүйгээр нөгөө эрүүл уцлагын агшил сумалтаар бүтнээрээ эсийн хоёр төлөв рүү салдаг байна.
Тэгэхээр одоо энэ анафаз орж ирнэ шүү. Аль үед хоромцоомын гаплоид бүрдэлтэй болдог вэ? Аль шатнд тэгэхээр анафаз 2 дээр явна шүү. Анафаз 1 биш. Анафаз 1 дээр бол ерөөсөө диплоид бүрдэлтэй эсүүд яасан хоромцоом бүтэх хэсгээрээ эсийн 2 туйл руу салдаг байна. За телефаз дээр хоромцоомод дээрлийн уцтаараа татагдсан эсийн 2 туйл дээр очдог. Бөөнхөн бие бусноор бөөвийн бүрхүүл эргэж үүснэ дараа нь цитоплазм хуваагдана гэд 2 шин түл хэс үүсэж байгаа. За одоо дараагийн пропаз 2 эхэлнэ. Ингээд нөгөө пропаз телефаз гэдээ дууссан шүү дээ. Телефаз 1 гээд 4 үш чинь дууссан. Одоо үргэлжлээд пропаз 2 явагдахтаа интерфазын үршилтийг дамжихгүйгээр шууд үргэлжлэнэ шүү. За одоо интерфаз 2 гэж байхгүй. Яагаад гэхээр S үе байхгүй учраас D-ийн нийлэгчгүй хоромсоомод дахин хоёрчлогдохгүй учраас шууд үргэлжлээд пропаз 2 явагдана гэсэн. За пропаз 2 дээр яасан бөөмийн бүрхүүл болон бөөмхөн үзэгдэхгүй. За центролууд хоёрчлогдсон эсийн 2 туйл руу хөдөлж эхэлнэ гэж байна. За энэ центролууд эсийн 2 туйл руу хөдлөн. За метафаз 2 дээр яах юм? Эсийн экваторын хавтгад хоромсоомууд ирж ивдэрнж гисэн аа. За энэ ерөнхийдөө метоцтой адилхан. За анафаз 2 дээр яах юм? Хоромсоом центромерээр хуваагдсан салсан хорм эдэдүүдийн 2 туйл руу хөдлөнө гэж. За одоо ингээд эсийн 2 туйл руу нөгөө түрүүний каплоид бүрдэлтэй болоо салцсан. За телефаз 2 дээр яах юм? Хоромсоомын эрчлэлт үзэгдэхгүй болно. Каплоид хоромсоом бүхийг бөөмүүдийг тойрон мембран бүрхүүл үүсдэг бөгөөд за цитокинез явагдсанаар 4 шин түл хэс үүснэ гэж. Эсийн хуваагдал явснаар телефаз 2-ын төгсгөлд 4 шин хоромсоомын дан бүрдэлтэй 4 шин ус үүснэ гэсэн. За тэгээд дүгнэлт нь яах юм гэхээр за 2-ын бүрдэлтэй эс маань эсийн яах юм? 2 дараа шалтраас 2 хуваагдлын дараа хоромсоомын каплоид бүрдэлтэй 4 шин түл хэс үүсдэг байна. За энэ дээр өгтчихлээ. Энэ бол найрлах байлаа ш. За мёд эсийн хуваагдлын өрмөн сэлбэр буюу ямар эсүүд үүсэх вэ гэж тий. За уулын би та хэд ажиллах гэсэн чинь энэ дээр авчир нөгөө линк нь алгуулчт юм байна юм уу? Анимашн алгуулчт юм. За бэлгийн эсүүдийг үүсгэн тий гаметүүдийг үүсгэн. За мёд драас 2 хуваагдлаас тогтдог байна тий. Эсийн хуваагдлын пропаз 1 конюгацийн үед юу явах вэ? Корсон гавь. За энэ ингээд яаштар орж ирнэ шүү. Яг энэ асуултууд айгүйх орж ирнэ. Корсон гавьар явна. За анафаз 1 эсийн туйл руу 2 хорметидаас тогтсон бүтэн хоромсоом салдаг. За энэ бас ингээд яаштар орж ирнэ шүү. За анафаз 2 эсийн 2 туйл руу хорметидус сална. Одоо хоромсоомын дан бүрдэл болоо явна. За мёд цогцоор хэдэн эс үүсэх вэ? 4 эс үүснэ тий. А хоромсоом хэдэн удаа хоёрчлогдох вэ? Зөвхөн 1 удаа эхний хуваагдлын өмнө хоёрчлогддог. Яагаад гэхээр интерфаз 2 багхгүй үргэлжлээ шууд пропаз 2 үргэлжлэдэг учраас тий. За мёд цогцоор үүсэх эсийн хоромсоомын бүрдэл яасан? Каплоид буюу N тооны хоромсоомын бүрдэлтэй байна гэсэн. За пропаз одоо ингээд зургуудын багш ингээд тавьсан байна. Анафаз 1 дээр тий. Энэ дээр юу ногоон шараар юу илэрхийлээд байгаа вэ манайхаа? Улаан цэнхрээр юу илэрхийлж байгаа вэ? Энэ эднэрээр юу илэрхийлээд байна багшнаа? Тийм. Юу явагдсан байгаа энэ дээр? Эцэг эхийн хоромсоом генүүд ингээд яасан ижил хэсгээ солилцсон. Кроссон гавьар явагдсан шүү манай. Тийм. Одоо энэ чинь ингээ орж ирнэ шүү дээ нөхдүүд энэ зурагч. За анафаз 1 дээр яах юм? Хоромсоомууд эсийн 2 туйл руу салж जैन тий. За телефаз дээр 2 шин түл хэс үүснэ. За пропаз 2 дээр яасан. Одоо нөгөө эргэлийн уцлагууд чинь дахин эсийн 2 туйл дээр очиод бөмбөний бүхэл уусаж алга болно. Хоромсоомууд нарийсч эхэлнэ тий. За метафаз дээр яах юм? За нөгөө эргэлийн уцлагын агшин сулрал биш. Экваторын дагуу хоромсоомууд
жигдрэмж гэсэн тий. За анафаз дээр 2 хор метод болоод эрүүл боцлогийн агшин судралтаар татагдана тий. Эсийн дан бүртэлтэй болж ирнэ одоо энэ тий. За телофаз дээр 4 шин, хромосомын дан бүртэлтэй 4 шин төлс үүсдэг гэж. За миоз бол ойлгомжтой болсон одоо. Одоо миоз богд орж ирэхэд алдахгүй шүү манайхаа. За одоо бүгдөө 2019 оны эрсдийн ерөнхий шалгалтын материалтай ажилланаа. Маргааш нөгөө 2 сар тавталгаар үзсэн, тэгээд саяны онлайн тавталгаар орсон сэдвүүдэд нийлүүлээд эхний удаагийн сорил авдаг шүү. За хугацаагаараа шахан та хэдэг. Тийм учраас линк тавиад 3 сарын 2-нд чи аймгаас авна штэ. Аймгаас. Тий, одоо болохоор маргааш бид хоёр авна. Ирэх 7 хоног сургууль авна штэ. Дараагийн 7 хоног сургууль. Тий, дараагийн 7 хоног сургууль авна. Ингээд та нар ахиц амжилтыг тодорхойлоод яваад байна гэсэн үг. Тэгэхээр одоо бид хоёр маргааш авчаа сургууль авахд та нар ямар байна гэж харна. Тэгээ 3 сарын 2-нд аймаг энүүд сайн байж байгаад мөнгө урамшуул олж аваарай та нар. За одоо туулаа. Нөгөөтгөө яаж гарах вэ юм бэ? Юу дэш хэлэх гэсэн. Одоос гарч. Яаж гарах юм бэ? Энийг авч. За шир авч. За одоо нүд маань. Тий. Энд ч ус байгаа тий. Одоо хайлаа зүүн дээр нэрт ширлээс. За. Тийм аа. 2000 гаруй гарсан юм. Наад ч юм. Тий. Юу харагдчихна уу манайхаа? Харагдчихна. Одоо нөгөө энэ миний ажилласан ясан дээр ч за чи ямар юм. За томруулъя юм. Одоо томруулаад яриад байж байна. Одоо ханаас хэлхий. Ингээл нэгээс хэлэх болоо. Би 5 дахь өдөр 17 он яашуу Есаха ном омыг сайн бэлдээд хажуудалтаа тавьсан байгаарай. Энүүгээрээ томсох юм болов. За тийм. Хэмээ тий. За уг доош марах юм. За. Тэний жоохон багсах. Жоохон басчих. За одоо болчихсон тий. Харагдчихна уу? Онсол. За нэг. За одоо 19 оны А хөлбөр дээр цөмөрөө яах вэ? Номнуудаа гаргачихгүй дураа. За. Номгүйчүүд нь энэ захимаар ном аваарай хөөе. За нэгдүгürt нь линий хос нэршлийн зарчмаар зүйлд 2 үгнээс бүрдсэн латин нэр оноодог. Жишээ нь яасан? Монгол дахийг Equus Virtuosi Polyakov гинэ гэж. Хос нэршлийн зарчмыг зөв илэрхийлсэн хөлбөрийг сонгоорой гэж. За тэгээд дээр яах вэ? Нөгөө Карл Линнеч яасан? Ижил зүйлүүдийг, ижил төрлүүдийг, ижил ойролцоо төрлүүдийг нэг авахдахтаад, авгуудаа багтахтаад ингэ явсан шүү дээ, тий. Тэгтээ яасан гэхээр хос нэршлийн зарчмыг анх боловсруулсан эрдэмтэн шүү дээ, тийм үү? За яах юм гэхээр төрлүүдээ ижилхэн нэрээр нөгөө За төрлүүдээ яасан? Болохгүй ахын төлөө энэ басна. Одоо би энэ дээр ингэж зурх гэсэн чинь юм. Одоо эхний ээлжинд нэг тгийж садаад дахиад удаа. Эхний ээлжинд л гарахгүй гэсэн шүү дээ. За одоо гал гэсэн. Оо, танаа яасан юм байлгүй. За тэний бүр багсгана амар бүдэг байна. Тийм. Ухаал юм байна. Цааш шийдэх юм байна. Багах юм. Одоо дахиад. За. За, Equus Virtuosi. За тэгэхээр яах вэ? Equus гэдэг маань юу вэ? Төрлийн нэр тий. За, Virtuosi гэхээр зүйлийн нэр тийм үү? Polyakov гэхээр нээсээ эрдэмтнийх нь нэр байна. За, тэгээд энэ хос нэрштэй болохоор яах вэ? Дашуу бичдэг байх юм шүү. Дашуу. Эрдэмтний нэрийг босоо бичдэг байх юм шүү. За тэгэхээр одоо эндээс айл нь зүг бэ? За эхнийх нь төрлийн, хоёр дахь нь зүйлийн төсгөлд нээс эрдэмтний нэр байна гэхээр би хариултсан зүг бол яах вэ? За дараа.
Туудаа энийг дээш түлхээр яах юм? Маус дээр очтой та. Өчстэй. Нэг хүчлэн хийж явах юм тийм. Гүлэнд. Ингээл яваалах шиг байсан шүү дээ. Жижиглэгчлөө. Стикцүү бит. Одоо яаж юм юм? Дээш л явах юм хэрэгтэй тийм. За гिचжирүүл ингээл одоо дарийнхаа утсанд орчих юм шүү. Үгүй ээ. Нэгдүгээр. За яг миний ингэж тавь. За одоо яах юм? Өсгөлт гэдэг чи яах вэ? За өсгөлт гэдэг нь за тухайн зургийн хэмжээг бодит хэмжээнд харьцуулсан харьцааг өсгөлт гэж нэрдэг. За тэгвэл одоо бодлогын өгүүлбэрт яасан 40 микрометр хэмжээтэй бодит хэмжээтэй ургамлын эсийг крийн бодит хэмжээ яасан 40 микрометргээ өгөгдсөн шүү дээ. Тийм кай. За 120 мм хэмжээтэй зуржээ гэхээр тухайн зургийн хэмжээ 120 мм-гээ өгөгдсөн байна тий. Эсийг хэд дахин өсгсөн бэ гэхээр өсгөлтийг олох нь шүү дээ энийг. Тэр юусоо энэ томьёочин байж шүү тий. За тэгвэл одоо энэ миллиметрээ нэгдүгээр микрометр руу шилжүүлнэ. Миллиметрийг микрометр руу шилжүүлэхийн тулд яах юм? Энэ м камер руу шилжүүлэхийн тулд мянгаар үржин шүү. Мянгаар үржин. Тэгэхээр яах юм? 120-оо мянгаар үржин. Тэ? Мянгаар үржих юм. Тэгэхээр хэдэ? Тэгээд 40-той баачна шүү дээ, тэ? За тэгэхээр хэд вэ? 3000 байсан баха. 3000 байна уу? 3 тэгэн хасагт. Юу лээ? 120,000 үстэй. 120,000-аа 40 байхад нэг тэгэн хасагт. 1000 тий. За эсвэргээр одоо энэ томьёоноос гаргалгаа хийгээр бодит хэмжээг олвол яаж болох юм? Бодит хэмжээг олоорой гэд өсгөлт өгөгдсөн зургийн хэмжээ өгөгдсөн бодит хэмжээг олоорой гэх юм бол яах юм? Өсгөлтөө за зүг үү? За тэгвэл тухайн зургийн хэмжээг олохын тулд яах юм? Тухайн зургийн хэмжээгээ өсгөлтөндөө хуваана хэлгээд бодит хэмжээг олохын тулд зургийн хэмжээг олохын тулд өсгөл бодит хэмжээ хоёроо үржүүлнэ үстэй. Тийм ээ нөө. Камерыг гаргаад зургийн хэмжээг өсгөлтөндөө хуваагаад бодит хэмжээ биш ээ. Энэ хоёрын үржүүрээр бодит хэмжээ авах нь тийм үү? Харин энэ хоёрын үржүүрээр бодит хэмжээ энэ зургийн хэмжээ болохоор бодлоо ярих гээд байна. Зургийн хэмжээ чинь болохоор өсгөлтөө тийм. Тийм ба одоо бол за тэр томьёо бичиж аав шүү одоо. Бодит хэмжээг олохын тулд тухайн зургийнхаа хэмжээг өсгөлтөндөө хуваана. Зургийн хэмжээг олохын тулд энэ хоёрын үржүүр явна заяа. Өсгөлт бодит хэмжээгээр өмнө. Энийгээ сайн тогтоож аваарай. Одоо би бас сайн мангарч байгаа харж байгаа бас та нараа. За орж ирэн шүү энэ. Заавал орж ирнэ. За 3 дахь нь Евклид амьд биеийн зүйлийн тоог үзүүлсэн зургаас хамгийн олон зүйлтэй хүрээг сонгорой гэж. Энэ зураг үзүүлсэн байсан юм. Зураг нь алга болчих. Тамины. Яа энийг ч дээш нь яаж өгөх вэ? За зөөлөн битний хүрээ, ойн гэлбэртний хүрээ, сэр нуруутны хүрээ, хатоохоо хүрээ өвдөлтний хүрээ. За аль нь вэ? За энээр болохоор энэ араа үйт хүлтэн бол ерөнхийдөө үйт хүлтэн чинь дотроо нааш ардаа хавж, шавж, Аз гуравч нийлээд
сая зүйлийг илэрхийлдэг. Сая зүйлийн бүртгэлтэй байх юм шүү дээ. Хүн шааж гэлтгэж 13 мянган зүйл гэдэг байна. Тэр үе төлбөрийн хүрээ нийтдээ ингээд сая гаруй зүйлийг илэрхийлдэг учраас хамгийн олон зүйлтэй нөх. Сэр нуруудны хүрээ чинь 475 зүйл байдаг шүү. Монгол орны сэр нурууд. Наад чинь болохоор дэлхийн хэмжээнд туссан байх гэдэг юм байна. Тэгэхээр дэлхийгээр тооцоо. Тэрнээс гоо эн чинь зүйлийн бүртгэл чинь Монгол орны хувьд бол харьцангуй бага байхгүй. Тэгэхээр энэ дэлхийн нийт амтны аймагт хэдэн зүйлийн үр төлбөр байдаг гэхээр тэр сая гэдэг нь дэлхийгээр ярьсан юм шүү. За дараа. За энзим идэвхтэй төвд субстрат холбогдсон энзим субстратын комплекс үүсгэх юу гэж нэрлэдэг вэ гэж. Энэ энзимээ бий бол нодны их сайн урсан. Та хэд нодныгийн төтрөөсөө гаргаад үзээрэй заа. Субстрат гэж юу юм? Субстрат гэж юу юм? Идэвхтэй төв гэж юу юм? Энзим чи өөрөө юу юм? За нэг ингэж асуух юм. Энзим юу вэ? Тийм. Хим дээр болохоор яах вэ? Катализатор буюу урагдлыг хурдсгагч тий. Биологи дээр болохоор био хурдсгуур буюу та нарын биед болж байгаа өндөр молекулт нэгдлийг маш хурдан заддаг. Энэ биологийн идэвх уурга байна шүү тий. Бөмбөг бүтцтэй уурга байна шүү энзим ч өөрөө. За идэвхийн төв гэхээр юу юм? Идэвхийн төв гэхээр энэ энзим бүрд яах вэ? Тусгай шинж чанар үүргэх юм бүтцийн хэсэг байдаг. Тэрийн идэвхийн төв гэдэг байгаа байхгүй юу? Субстрат гэхээр яах юм? Зөвхөн энэ идэвхийн төвд өөрчдөг молекулыг субстрат гэдэг юм шүү дээ. Тэгэхээр энзимийн идэвхийн төв бүрд нэг л субстрат үйлчилдэг байх юм. Нэг л субстрат. Ингэж үйлчлэхдээ яах юм гэхээр түлхүүр цоожны зарчмаар буюу өөрөөр хэлбэл цоож нэг л түлхүүр таардаг. Ховлд нь ороод яг таардаг шүү дээ. Тэрнтэй адилханаар яасан. Энэ энзим нэг л субстрат үйлчлэнэ гэсэн үг байна шүү дээ. За тэгэхээр энэ энзим субстратын комплекс нь түлхүүр цоожны зарчмаар явна шүү дээ. Тэрнээсгүй энэ араа идэвх pH-ийн нөлөө, идэвх температурын нөлөө, идэвхтэй концентрацийн нөлөө гэх юм бол энэ яах юм? Энзим үйлчилж байгаа хүчин зүйлүүд нь ахгүй энэ гуравчин болохоор. Өөрөг болохоор өөрөө бүтцээ гэсэн байх гэдэг тийм. За 5 дугаарт нь. Одоо энэ за багт за одоо сайн харагдчихна манайхаа. За харагдахгүй бол хэлээд явна шүү манайхаа. За амьд биед одоо 5 дээр тий. Амьд бие махбодод усны дулаан зохицуулгын үүргийг илэрхийлсэн өгүүлбэрийг сонгоно гэж. За. Тэгээ энэ зураг нь өөрчлөгдсөн. Энэ дараагийн хувилбарын зураг ороод ирсэн юм шүү манайхаа. За. Камеруудаа нэгээр манайхаа. Уул нь аягүй сайн орж байна. Өнөөдөр манай 29-с 21. Хүүхдүүд бол сайн орж байгаа. Камеруудаа бүгд нээ. Нэгээд бүгдөө нээчээр. Камера гарчаад алгавч тийм шүү. Нээ бүгдөө нэгээр камеруудаа нэгээд халий. Нэгээс бас гараа авчиж 20 19. Бүгдөө камера нэгэдэх шүрээ маа цэлмээ холино нээгэрээ. За камеруудаа нэ манайхаа.
Би таяад ерөөсө камера нээ гэж хэлээд байгаа шүү дээ. Ерөөсө битээ хаарай. Камера хаачвал цаанаа юу ч хийж байгаа та нар хичээлээ хийхгүй. За дулаан зохицуулахад усны дулаан зохицуулах байлгүй юу вэ хөө? Өгчтэй хэлээд тах та наатаа. Энийгээ дахин ингэж багасгах гэж аяа өссөн юм байна. Аваачаар. Өгүүлбэр ш. За амьд бие махбодод усны дулаан зохицуулах үүргийг илэрхийлсэн аль нэ гэж. Энэ зураг биш шүү. Энэ дараагийн зураг ороод ирч. За арсны хадаргуугаар хүс ялгарна мөн үү? Усны дулаан бие махбодын их хэсгийг ус эзлэнэ. Бодис энергийн солилцооны бүх урвал усан орчинд явагдана. Бүдүүн гэснээс ус шимэгдэнэ. Ус нь эсний дотоод аралтыг зохицуул түүний хэлбэр бүтцийг хадгална гэж. За та хэд их халуурцсан үед яа дээ? Өгшөө. Хүс ялгарна, ихэндээ хүс ялгарна. За өөр яах вүлээ? Шар ус наална тийм. За. Тэгэхээр одоо энэ дээр аль хариултан зөв вэ? За тэгэхээр одоо энэ дээр гэдэг тийм. Та хэдий би хэлээд байгаа шүү дээ манайхаа. Камеруудаа бүгд нэ. Ингээд та хэдий хянаад байгаа байхгүй цаанаасаа. Тэгсэн чинь сая орж ирээд хэлж байгаа заа. Ерөөсө камеруудаа нээхгүй байх гээд 1000 олон байгаад яадаг камеруудаа нээхгүй. За дараагийнх. Энэ чинь сая ажил сурмаар юм байна туулаа энэ дээр ч юусэн. Өнөөхтөө боолно болоод байгаа. За Ургамлын аймгийн зарим төлөөлөгчдийн харилцаа хамгааллыг үзүүлсэн бүдүүвчийн 1, 2, 3 дугаартай төгтөөд багтсан шинжийг зөв тодорхойлоорой гэж. За одоо энэ зурагчин энэ доотлын саяны энэ 6 дээр орж ирж шүү. Дээдлийн зураг. 6 дээр орж ирж. За хэлээрэй. За энэ зургаа эхлээд харчих бүгд энийг сайн харна. За энийг харахаар яасан хамгийн нэгдүгээрт нь боргоцоогоор үрждэг байна тий. За нэг дээр 1-3-2-ын шинж давхцаараа спор явах нь шүү. 1-2-2-ын шинж давхцаараа үр. За 2 дээр зөвхөн нэг талтан бох хосталдан 3 дээр зөвхөн ойн хэлбэртэн гэсэн юм аа биш үү. За тэгэхээр одоо нэгт нь боргоцоогоор үрждэг. Хоёрт нь спороор үрждэг ойн хэлбэрт нь 3 нь үрээр үрждэг нэг талтан гэсэн үг байхгүй. Тэгэхээр одоо энэ дээр зөвхөн боргоцоогоор үрждэг чинь юу вэ? Боргоцоо бол ургамлын үржлийн хэрэгтэй шүү дээ тийм үү? За энэ дээр ургамлын үржлийн хэрэгтэй. За 3 дээр болохоор биш байна. Биш байна. Энд чинь доод ургамл дээд ургамлын биш ээ. Дээд ургамлын бүлэг байхгүй 3 ч. 2 нь нэ тий. Энэ зүг байна. Даад үрдэн дотор нь яасан. Нэг талт ба хос талт гэд 2 ангилаад байгаа шүү тий. За тэгэхээр би хариулт чинь зүг бол яах юм шүү. Би хариулт чинь зүг бол яах юм тий. За ингээд. За ургамал шин байц ямар хэдээр зөөвөрлөгддөг вэ гэж. За ямар хэдв? Нэг муу их ярьж байгаа. Шин байц. Сайн мэн тий. Толгойн буюу долонгоор шин байц. Долонгоор шин байц зөв. Киселен буюу модлогоор яхаа. Ус эрдэс байц явна тий. Ус эрдэс давс явна шүү дээ тийм. Энэгээр шин байц гэдэг. За энийг мартаж болохгүй. Энэ юусоо орж ирэх юм биш үү? За дараагийнх нь. Чистэй төвхтэй юм байна. Ажиллаж сурмаар юм байна. Яагаад вэ? Багсчиж явдгүй юу? Харин тэдээшээ. Хаслаад руу орж биш аа. Болдгүй мэн дараагийнх стайд руу орж болдгүй мэн. Одоо ингэж л тохируулаад тах шүү. Энийг ингэж л тохируулаад тах шүү. За одоо ингэж байгаа л дараагийнхаа слайдыг сангууж болох байх харин. Ингээд орж шүү. Тийм байх шүү. Одоо хэлээр үү? За энэ юу гэсэн байлаа манайхаа? 3 хүнээ. За ургамлын эсийн ханыг бүрдүүлэгч бодисраа түүний мономерыг сонгоно гэж. За одоо дараагийнх нь.
За Аад нь болохоор яасан? Эслэг. Ургамлын эсийн хаан юунаас тогтох юм? Хатуу бат бүх байдаг л дээ. Амьтны эсийн хаангуу амьтан ч болохоор яасан? Уян хатан байгаа даа шүү дээ, тий. Эсийн мембран бүрхүүлтэй учраас уян хатан байна. Ургамал болохоор хатуу зөвхөн яасан? Нэг хэлбэр захирагддаг, хайрцаг хэлбэр захирагддаг ба. Тэгээ эсийн хаантай байдаг, тий. Эсийн хаан бол яах юм? Эслэгээс тогтсон юу юм? Эслэг ямар глюкоз юм бол? Альфа, бета. Эслэг альфа үстэй. Бета. За нас одоо нас хараа. Альфа, бета чи яах юм гэхээр яасан? Ааш бүлгээс хамаарч байгаа тий. Энэ хар дээр ганц. Ааш нэг өөрөө нөгөө юугаан бэлдээ үсчирч байгаа юм шүү дээ. За нөгөө глюкозын ааш бүлгээс хамаарна шүү дээ тий. Ааш бүлэг чинь дээрээ байх юм бол яах юм? Ороо байх юм бол альфа глюкоз, дээрээ байх юм бол бета глюкоз бол явчихна тий. За тэгэхээр эслэг бол бета глюкоз ах нь шүү. За дараагийнх өстрөгчийн хэтслийг задлахад энзимийн нөлөөг хэвлэрүүлэх туршилт явуулжээ. Эхний 3 минутанд хуран авсан хүчил төрөгчийн хэмжээг үзүүлвэ. Бүх туршилт нь өстрөгчийн хэтслийн 3% тэнцвэн үзэлгүүнтэй уусмал болон ижил мастай дээж хэрэгэлсэн. Туршилтын үр дүнд үндсэн зүй хариултыг сонгоно гэж. За амархан байна тий. За төмс 6.8. Энэ хүслэгтээсээ сайн харж. За тэгэхээр одоо каталаза энзим чи яасан? Өстрөгчийн хэтслийг задлаад байгаа тийм үү? За тэгэхээр төмсний каталаза энзимийн итэх хамгийн яасан байна? Сайн байсан байгаа үстэй. Тийм үү? Төмсөн дээр 6.8 байгаа чинь тийм ээ. Тэгэхээр энэ C хариулт чинь зөв болоо явчихна шүү дээ, тий. Төмсөн дээр липаза энзимийн итэх хамгийн сайн гэж липаза байх юм уу? Сайн байна. Одоо тэгээ бид нар энийг хийхдээ юуг харах юм гэхээр энзимийнх нь иршлийг л харна шүү дээ. Өстрөгчийн хэтслийг задлагдаг энзимийн нэр юу вэ гэдгийг л харж байгаа байхгүй юу? Тэгэхээр амилаза биш, липаза биш, протеаза биш байхгүй юу? За тэгэхээр одоо каталаза энзимуудаа харж агаад каталаза энзимийн итвч энэ өгцөн өвдлөөс ч төмсөн дээр хамгийн их байгаа учраас тэр хариултаа сонгоно шүү. Тэгэхээр энзимуудаа сайн чэйжлэх нь манайхаа. За дараа ямар эрдэс бодис дутагдахад ургамлын дээд навч цайвар ногоон доод навч шаргал хөвшин навч шаргал өчгөр гадаргуутай болдог вэ гэж. За энэ 10 дугаар ангийн биологийн номон дээр яг байж байгаа зэ. Үгүй шүү дээ. За юу? 10 дугаар ангийн биологийн ном. Азот дутагдахад яг юм бол. Магнит газ чинь залуу навчнууд яг. За та энийг яг биологийн номноор уншиж байгаа заяа. 10-ын биологийн номны хэдгээр утсан нэр гэдэг юм болоо. За 50 эдний тавьцаал байгаа ах шүү заяа. 10 дээр л байгаа да. Азот, фосфор, кальц зэрэг эрдсүүд болохоор шүү дээ. Залуу навчинд маш хурдан очт юм байна. Нөгөөдг ч аа. Залуу навчинд маш хурдан очдог. Тул эдгээр эрдсийн дутагдал хөгшин навчинд эхлэн илэрдэг гинэ. Харин хөдөлгөөн багтай хөгшин навчинд өлдөө хоцордог тул эдгээр эрдсийн дутагдал залуу навчинд төрүүлж илэрдэг. За ургамлын навч шарлах үзэгдлийг холороз гэж нэрлэдэг шүү. За энийг бичиж авчаарай. Холороз энэ орж ирээд идэв юм билээ. Ургамлын навч шарлах үзэгдлийг холороз гэж нэрлэдэг гэж. За энийг тэг 10 дугаар ангийн номон дээрс нэг хараатаарай. Толгойч болгоол хэлсэн юм шиг бах юм чаавс гэж. Уулын та яд хэлж өгье гэж хараалгач гэсэн чи. За дараа хайцсан. За бүдүүвчэнд өгсөн ертөнцрүүдийн ижил үүргийг сонгоно. Бүдүүвч нь аль вэ?
Өдөөч нь байхгүй л байдаг шиг байна тий. Баали харъя. Энийг хараад байна. Энийг хараад. За өдөөч нь ижил үүргүүдийг сонгоно гэсэн юм байна уу? Байхгүй. Энэний зураг нь байхгүй байгаа юм бах та хөө. Халгал байгаад байна даа хөө яхахгүй. За устрагчийн хитслийг задлах. За энэ устрагчийн хитслийг задлах бол пероксомын үүрэг шүү. Пероксисомын үүрэг шүү. За бичээд би энд нь яг хэлээд өчөө заа. Пероксисом. Пероксисом. Устрагчийн хитслийг задлах нь пероксисомын үүрэг. За автосинтез явуулах юуны үүрэг үлээ? Болоороо пластик үүрэг тий. Шин бодис нийлэгжүүлэх нь Golgi аппарат шүү дээ тийм үү? Бодлоо чи эндоплазмын тор. Эндоплазмын тор дээр яах юм? Уураг, угтос, нүүрс ус нийлэгч нь өстэй. Тэгээд яасан? Гүлгэр дээр угтос, нүүрс ус, барцгар дээр уураг нийлэгч шүү дээ тийм үү? Барцгар дээр уураг. Гүлгэр дээр угтос, нүүрс ус нийлэгч шүү дээ. За. Тэгээд энерги ялгаруулах юу юм? Митохондрийн үүрэг тий. Энерги ялгаруулах митохондрийн. За энзим агуулах юу юм? Энзим. Лизосом шүү дээ. Лизосом юм тий. Хоол ижилийн бодисыг задлах шүү дээ тийм үү? Тэгээд энзимийн тусламжтайгаар задлах шингэн гэсэн үг. За тэгээд ижил үүрэгтэй ертөнцрүүд ижил үүргийг олно гэсэн юм. Ямар ертөнцрүүд байсан юм бол энэ сайн. Та нарын зурган дээр ч юм байна уу? Уу номон дээр ч юм. Тийм зураг аа юм уу? Дугаа дотор. За. За тэгвэл тэгэл энэ эндоплазмын тортой хариултан зүг байгаа юм бах та. За би наадах харъя өөрөө заа зургийг нь олж харъя. Ийм зураг байгаа юм тий. Ойлголоо. Энэ гурав шиг ийм зураг байгаа юм уу? За. Би өөр олж харъя за. За дараагийнх нь. За энэ. Бодис солилцооны хэлбэрүүд үзүүлсэн бүдүүрчдэх 1-2 дугаар таргалц үгийг. За сонгороо гэсэн юм тий. За нэгдэх нь болохоор яах юм? Эндээс задарсан биш үү? Мономерууд нэгдээд полимер үүсгэсэн. Хоёр дахь нь яасан полимер задлаад мономер үүсцэл биш үү? Тийм үү? За тэгэхээр яхан бодис солилцооны хоёр хэлбэр байгаа даа шүү дээ тий. Бодис солилцоо өөрөө юу гэх? Метаболизм гэдэг тий. Метаболизм. За хоёр талтай тийм үү? Юу юм? Анаболизм ба нийлэгжих буюу анаболизм буюу нийлэгжих, катаболизм буюу задрах гэх хоёр хэлбэр байгаа тийм. Задрах буюу ондооших гэсэн үг юм. Задрах буюу ондооших. Нийлэгжих буюу ижilsэх гэсэн үг. За ижilsэх. За тэгэхээр одоо нэг дээр нь яах юм? Ижilsэх, хоёр дээр нь ондооших байх гэдэг шүү тийм үү? Энэ дээрээс энгийн нэгдлүүд нийлэгчлээ полимер үүсгэлээ. За өндөр молекулт нэгдлүүд задарлаа мономер үүсгэлээ. Тэгэхээр ижilsэх ба ондооших гэж явах нь шүү тийм үү? Нэгдэх нь анаболизм, хоёр дахь нь катаболизм болох юм шүү. Ойлгосоо? За дараа. Глюкоз болон уургийг дараах уруулаар илрүүлэхэд үзүүлэх хөнгөний өөрчлөлтийг зөв тодорхойлно уу гэж. За глюкоз дээр нэмэх нь Бенедиктийн урвалж бүх ягаан өнгө. За одоо ингэж штэ. Уургийг биоретийн усмалаар танина тий. За глюкозыг Бенедиктийн урмлаар танина. Гэхдээ глюкоз Бенедикт дийлэрж байгаа өнгө нь улаан улбар шарангүй.
Уурга биоритэд илэрч байгаа өнгө нь нийл ягаан өнгө гэдэг байхгүй. За тэгэхээр одоо өнгөө сонгоч штэ тий. Улаан улбар шар нийл ягаан өнгө чинь энэ байж штэ тий. Уурга биоритийн усмлаа. За энийг сайн тэмдэглэж аваарай. Байнга орж ирнэ шүү. Уургийг илрүүлдэг урвалжийг биоритийн урвалж гэнэ шүү тий. Биоритийн усмлаар таньдаг байна. За биоритийн усмал гэж юу гэж байгаа гэхээр цэцгийн сульфат дээр натрийн шүлтийн олонгийг хэлж байгаа юм. За энэ дээр зүйл хөнгө нь нийл ягаан буюу чернелийн ягаан өнгө үзүүлнэ зэ. Нийл ягаан өнгө үзүүл. За харин глюкоз буюу моносахар. Моносахарыг юугаар таних вэ? Бенедиктийн урвалжаар таних юм шүү. Харагч нь үн хар дээр бичиж байгаа нь манайхаа хар дээр за Бенедиктийн урвалжаар таних шүү. За энэ Бенедиктийн урвалж дээр хэрвээ моносахар илэрч явах юм бол энэ яах юм? Улбар шар улаан өнгө үзүүлнэ шүү зэ. Улбар шар улаан өнгө үзүүлнэ зэ. За. Харин яах юм? Цардуулыг илрүүлэх буюу хойлын сахар илрүүлж байгаа үед энэ яах юм? Йодын усмал. Йодын усмал. Йодын усмалд яах юм? Хэрвээ цардуул авах юм бол энэ харахгүй хүн үзүүлнэ шүү дээ, тий? Харахгүй хүн үзүүлнэ. Өөх тусыг яах юм? Өөх тус байна уугүй юу гэдгийг шалгахын тулд энэ яах юм? Этилийн спирт тосон тусал үүснэ шүү дээ, тий? Спиртээр таних юм шүү. За дараагийнх нь. За зурагт 1-ээс 3 дугаартай бүтцийн хэсгүүдийг зөв илэрхийлсэн мөрийг олоорой гэж. За одоо зөв илэрхийлсэн мөрийг олоорой гэж. За нэг юу юм? Нэгээр юг тэмдэглэсэн байна? Сайн байна. Гос үтс буюу арт явж штэ тий. Гос үтс буюу артик. За хоёроор энэ. Окей. Тал саран хавлаг юм. Гуравт нь юу юм? Зүүн ховдол юм. За наашаа хата бид нар бол зүрхний бүтцээ аваад үзэх юм бол наашаа баруун тосгор баруун ховдол 2 яасан. 3 хавтас тахлах, зүүн тосгор зүүн ховдол 2 хавтас тахлагаар тусгаарлаж байгаа тийм үү. За энэ таасарын хавлаг хаана орж ирдэг вэ гэхээр гос үтсний яг энэ орох хэсэгтээ таасарын хавлаг уушгины артер дээр мөн яасан. Таасарын хавлагууд явж байгаа шүү. Ойлгосоо? Гос үтс уушгины артер хоёр дээр таасарын хавлагууд явж байгаа. Яагаад гэхээр энэ зөвхөн цусыг нэг чигт урсгахын тулд таасарын хавлагууд бий болсон цуцсан дээр. Тэрнээс хэрэг таасарын хавлаг байхгүй бол шууд артаар яах юм? Цус доош ороод ирнэ шүү дээ. Тосгорт ороод ирнэ шүү дээ. Хэрэг таасарын хавлаг байхгүй бол уушгины артераар цус баруун тосгорт ороод ирнэ шүү. Тэгтэл эндээс хаанаас орж ирдэг гэхээр орж ирж байгаа нь яасан? Уушгины вен дээд доод хүндий венээр цус тосгорт юулэгдэн шүү дээ энд. Уушгины вен дээд доод хүндий венээр тосгуурлуу цус юулэгдэнэ. Тосгуураасаа хавц тахлууд нэгдлээ ховдол руу цус юулэгдэнэ энд. За ховдол агшлаа яах юм? Уушгины артер болон гос утсаар цус дэшээ явах байхгүй юу? Тэгэхээр нэг чигт дурсуулахын тулд таасар хавлаг бий болсон юм шүү. За тэгэхээр одоо нэг нь гос удас, хоёр нь таасар хавлаг, гурав нь зүүн ховдол тэрэ бие хариулт чинь зүг болчиход байна тий. За хүний зүрхний зүүн ховдол яагаад зузаан булчинлаг хамтаа байдаг вэ гэж. За яагаад юм бол манайхаа юу гэж бод. Зүсийг бүх биеэр шахахын тулд юм уу? За өшөө хариулт хэлэх үү? За зүсийг бүх биеэр шахахын тулд.
За яагаад гэхээр нааш хараарай. Зүүн ховдол гэж байгаа учраас нөгөө зүрхээ зургийг бүгдөө. За. 10 дасгуур баруун ховдол зүүн ховдол тий. За төсний их хэрэгэлт хаанаас ах вэ? Зүүн ховдлоос гараад би бүх биеэр тараагаад баруун тасгуур зүтгэх юм бол төсний их хэрэгэлт болно шүү дээ тий. Зүүн баруун ховдлоос гарлаа зүүн тасгуурт ирж явах юм бол цусны бага хэрэгэлт авахгүй юу? За тэгэхээр цусны их хэрэгэлт зүүн ховдлоос гарч байгаа маш хүчтэй цус шахагддаг учраас зүүн ховдол яасан? Булчиндаг хан зузаан байдаг байхгүй юу? За тэгэхээр цусыг бүх биеэр тараахын тулд буюу та нарын яриад байгаа ч нөгөө хэрэгэлт гарч байгаа учраас булчиндаг хан зузаан байдаг байна шүү. За дараа хөрөн мөнгийн анаэра бамцлыг илрүүлэх туршилтыг 6-аар илэрхийлвэ. Хөрөн мөнгөд хуруулсан токсисны өвчөр юу вэ гэж байна. За яах юм? Хөрөн мөнгө өөр ямар амьсгалтай вэ? Ямар амьсгалтай вэ? Анаэра буюу хүчилрөгчгүй орчинд амьсгалдаг шүү тий. За тэгэхээр аэроб амьсгал явуулахын тулд нүүрс хүчлийг нэвтрүүлэхгүй тулд усны уур ялгаруулахгүй тулд хүчил төрөгчийг нэвтрүүлэхгүй тулд анаэроб амьсгалтай амьд чи юу вэ? Амьсгал яригадаад байна шүү дээ. Тэгэхээр хүчил төрөгч нэвтрүүлэхгүй тулд анаэроб буруу шилтэнд тосыг хийсэн учрах юм шүү дээ. Ойлгосоо. За дараа амьсгалын хэрэгтэн тогтцооны тийм байна уу? Дуграарай. Би эсвэл буруу яриад байна уу? За амьсгалын хэрэгтэн ер нь хэд байгаад байна хөөе. Камеруудаа нээ ерөөсөө алга болчихсон юм байна эдгээр. Амьсгалын хэрэгтэн тогтолцооны 3 сарын бүтцийг зөв илэрхийлсэн хэлбэрийг сонгоно уу гэж. За юу 11-аас 13 см урттай хагас цагираг хэлбэртэй мөгөөрс эдээс тогтсон юу? Мөгөөрсөө хоолой юм шүү. За болохоор мөгөөрсөө хоол авах юм шүү. За мөгөөрсөө хоол. За би гадуураа ялцсан судсаар хучигдсан цулцсан. Энэ юу юм? Уушиг байна тий, уушигны цул. 13-аас нь богино 103-аас нь урт нарийн мөгөөрснөөс тогтно энэ юу юм? Уусаа хоолой бүтцэн тий. За хөдөлгөөн хийх боломж холбоосоор холбогдсон янз бүрийн мөгөөрснөөс бүтэн энэ юу юм? Энэ үүний төвөөлхийг гохомж төвөх дууны авиа үсэг. За яс мөгөөрснөөс тогтсон хялтсан судсаар бэлтгэсэн юу юм? Энэ хамрын үнд яах юм шүү дээ. Хамрын үнд бүтцэн. Түвшээ юм уу миний дараа? За тэгэхээр одоо энэний хувьд бол юу юм? Уусаа олон бүтцэн энэ C хариулт авах гэдэг шүү дээ. За энийг ажиллаад дуусгах чиг яасан. За сурагчдын амьсгалын тоо цэцлэг хөдөлгөөний нөлөөг өрхийн өөрчлөлтний төрсөн туршилтын үр дүн графикт харуулжээ. Сурагчдын амьсгалын тоо хамгийн их өөрчлөгдсөн. За энийг та хэд бодчих шүү дээ тий. Хамгийн их өөрчлөгдсөн сурагч юм байна уу гэж олчихно шүү дээ тий. Хамгийн их өөрчлөлт хэд дээр вэ? За энэ дээр 4 дээр л харагдах гадах шүү хэ. За энд нэг 18 орчим байна тий. За амьсгал тасгал хийсний дараа яасан юм? 58 биш үү? 18 58 хоёрын хооронд 40 ялгаа гарч шүү дээ тий. 40 ялгаа гарч байгаа учраас энд яасан? 4-р номерын сурагч. Кетоны хороо чанарыг илэрхийлсэн аль вэ? Энэ шүү дээ тий. Би зөвхөн хурцсан даралт хэсгэл хялтсан судас төрөлхтөнд донтуул хөвчтэй. Энийг танхимыг асаангуус ялгарч эд хэрэгтэнд очиж хүчил рүү хэмжээг бууруулах амт өнөргөө хийгээ үгтэй. Угаарыг хийх гэдэг шүү дээ. Хөрөл бүрийн будаг шингээгч бодис вэ? Уусгагч бодис. Ацтон бахна. Хавдар уусгагч энэ юу вэ? Хурдуулын гимтэгч, сунгаалцсан бараа өнгийн бодис. За тийм ээ танхимын бүх энэ хотон шавжийн өндөг устдах үйлчлэгээтэй. Энэ юу? Гербицид юм уу?
Тийм шүү тий. Хурдан шавжээ. Өстө жамч гэрхцэл л байна. За ингээд тэгвэл дараагийн багш ороод ирлээ. Уул нүргэлжлүүлээ дуусгачихсан ч амжтгүй юм биш үү. За ингээд цааш нь ажиллаж байгаа юм болов заа юу. За эсвэл 18 оныг ингэсэн шүү дээ хөөе манайхаа. 18 оны ааг би ажиллаад өгсөн тий. Нөгөөдүүлээ та хэдэг ажиллаараа сайжирсан уу? Тэ ажиллаараа дахин давтаад ажиллаараа заа юу. 18 оноос ажиллаж. Тэнийг дараачдаа үргэлжлүүлэхээс. За тэгээ сайхан амарцгаагаарай. Баяртай. Туулаа бичлэгээ яаж зогсоох вэ? Энэ дээр. Сууд гэдэг дүү минь.